Охтыг хүчирхийлэл мүлчлэгөөс хамгаалах нь төслийн хүрээнд хүүхэд хамгаалалтыг чадахжуулах сургалтын нээлтийг хэлээ. Сургалтаар хүүхэдтэй ажиллаж байгаа мэрэгжилтнүүд сэтгцийн гэмтэлтэй суурилсан хохирогч төвтэй үйлчлэгээ үзүүлэх арга зүйд суралцах юм а. Сургалтанд сонгогдсон 10 гаруй сургуулийн захирал нийгмийн ажилтан сэтгэл зүйч багш нар хамрагдлаа. Тэд энэхүү сургалтаар бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдэд сэтгцийн гэмтэл дахин учрахаас урьдчилан сэргийлж, илаарших үйл явцад нь дэмжлэг үзүүлэх ур чадвар эзэмших юм аа. За тухайлаад охтуудын хувьд бол энэ чиглэлийн одоо хүчирхийлэл бэлгийн мөнжлийн асуудал ингээ байдгаа. Тэгэхээр ийм одоо байдалд орсон хүүхдүүдтэй ажиллахын нийгмийн ажилтнууд, багш нар, сургуулийн ажилтнуудыг бид нар энэ шаардлагатай мэдлэг ур чадварыг өгөөлгөж байгаа. Бид нар хүүхдүүдтэй зөвхөн нэг сайн сурах хөстэй, сайн байх хөстэй гэдэг талаас нь л хараад байдаг хэсвэл энэ хүүхэд ямар сэтгэл зүйн дарамттай байна уу, юунд тогтворгүй байгаад байна уу гэдэг талаас нь хандах, харилцаа, хандлага гэдэг юм уу тийм ээ, тэр хүүхдэд ажиллах тийм чадвар нэлээд тутмаг байдığım байна гэж үзсэн. Тэнд учраас энэ төсөлд хамрагдаж байгаадаа маш их баяртай. Хүүхдийг ивэх сан нэгдсэн үндэсний байгууллагын итгэлцлийн цангийн санхүүжилттэй тус туслыг 2021-с 2024 оны хооронд хэрэгжүүлж байна. Уг төсөл нь сонгогдсон 5 дүргийн 12-оос 18 насны охтыг хүчирхийлэл, мүлжилгөөс эрүүл мэнд хүүхэд хамгаалал, боловсролын үйлчлэгийг дамжуулан хамгаалах зорилготой.